За дахимдсан да. За мөн аттай да хол одоо дагуулж өмрөөд. За энэ нь одоо манай арын төлөвлөсөн одоо бүхэн дүндийн хоёр одоо спорт бүхэн жилийн төрөлтэй. Жуда өрөлтэйний хоёр одоо сонгоо. За одоо удааш юусан байдлаас тэхин харс. Үнэхээр ин гайхамшигтай өрөлтөө. Аа тэгээ яг л дагуулад эсвэл. Тэг чулуун бот цаахан яг барьцсан олж авангуудаа тэр мхээ чөлөөдөггүй хүн шиг үнэхээр хангалттай уртгартай чулуун бот. Тэгээд өмөрсөн за хонгодод явсан инко дагуулад өмөрсөн одоо самжуудагийнхан бол энэ дагуулж өмөрөх тохом ихэнд бол ер нь тун согцтой байдаг. За ингээд одоо улсын чинь инко дагуулж улсын чинь жулуун бот.